Дэлхийн хотуудын ус хангамж. Цовруул 2. Сөүл хот. Бүгд найрамдах Солонгос улсын нийслэл Сөүл хот нь 25 дүүрэгтэй 9,638 мянган хүн амтай, нэг оршин суугч өдөрт дунджаар 292 литр ус хэрэглэдэг. Сөүл хотын ус хангамжийн эх үүсвэр нь хам мөрөн юм. Хам мөрнөөс авсан усыг ус цэвэршүүлэх 6 байгууламжаар дамжуулан боловсруулж, өдөрт 317 сая тонн усаар хотынхоо хүн амын хэрэглээг хангадаг байна. Ус цэвэршүүлэх байгууламж усыг хэрхэн боловсруулдаг вэ? Хам мөрний усны чанар хамгийн сайн 8 цэгээс авсан усыг цэвэрлэх байгууламжид хүргэж, шороо болон бусад бохирдлоос нь салган саармагжуулсны дараа усны доод хэсэгт тунсан хүнд биетүүдийг салгана. Харин усны дээд хэсгийг нарийн технологийн дагуу хийсэн нүүрс төрөгч бүхий шүүлтүүрээр шүүдэг. Түүний дараа усыг халдваргүйжүүлэх зорилгоор озон нэмдэг. Нүүрс төрөгчөөр дамжуулан усыг шүүж озон нэмэх нь дэлхийд түгээмэл дамжлага биш ч Сөүл болон Солонгосын бусад томоохон хот усны чанараа баталгаажуулахын тулд энэ алхмыг нэмэлтээр хийдэг байна. Усны цэвэршүүлтийн эцсийн шатанд усанд үлдсэн бактери, вирус, шимэгчдийг устгах зорилгоор хлор эсвэл хлормин нэмдэг. Хлор нь усны хоолойд байж болох нянгаас хамгаална. Цэвэршүүлсэн усыг Сөүл даяар байрших 100 орчим нөөцийн байрууд болох орон сууцны конторууд руу хоолоогоор дамжуулан хүргэж, тэндээсээ айл өрх аж ахуйн нэгж рүү илгээдэг. Энэ бүх үйл явц нэгэн дээвэр доор болдог бөгөөд энэхүү байгууламж нь элдв бодисоос бүрэн хамгаалагдсан байдаг. Сөүл хотын унтны ус цэвэрлэх анхны байгууламжийг Америкийн нэгдсэн улсын American Korean Electric Co хэмээх компани байгуулж байсан бөгөөд тус компани нь Сөүлийн ойролцоо өөрийн үйлдвэртэй. Уг үйлдвэр хам мөрнөөс ус авч шүүд цэвэршүүлээд Гюмо дундах контороор дамжуулан хотын 4 хэсэгт хүргэдэг. Манай улсад Сөүл хот шиг усыг үйлдвэрийн аргаар цэвэршүүлэх, дахин боловсруулж хэрэглэх ойлголт том бага. Харин Монголын мянганы сорилтын сангаас хэрэгжүүлж буй усны компактын хүрээнд Улаанбаатар хотын ус хангамжийн баруун эх үүсвэрийг шинээр байгуулж, биокомбинат, шувуун фабрикт 30 гүний худаг гарган анх удаа ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийг байгуулж байна. Шинэ эх үүсвэрээс жилд 50 сая шометр гүний цэвэр усыг Улаанбаатар хотын ус хангамжийн нэгдсэн сүлжээнд нийлүүлэх юм. Ус амьдралыг тэтгэж, итгэл нөхөрлөлийг баттгахна.